Соёлын гавья цэцгэлтэн зохиолч Сонон Балжийн буян нэмхийн зохиол Их Тэнгэрийн дүлей. Онч хэл рүү. Гэхдээ та нар чинь хааш яах хүмүүс вэ? Аль өглөө гараад одоо үд өнгөртөл ер нь тэмээ малаа амруулахыг бодохгүй ямар үгсэндээ ярьсан. Энд буугаа тэмээгийн эдүүлж цай уулцаад орой сэрүүнд аятай ябвал тэмээ мал тустай биш үү? Гэхэд бусд нь дарив зөвшөөрч тэндээ бууцгаан тэмээ ачааг буулгаж тогоо шанага гаргалтсан аяг сав хангинуулж аргал шавар түүлцэх ус авчрах гэлтсэн гурвууд гурван тийш гарч одов. Донсу төвдөн гэгчин заавал хуурай аргал олж төлөх гэж дэмэтэн сэр хөндлөн харагдагч их зам дээр хүрч энэ замаар чухам юу явсан байдаг бол гэж ажиглан үзвэл ерчихтэйхэн уголцтай хээтэ жирэбгэр зүйл бүхий уран хевтэй мөрүүд гарсан байхад их л сонирхон гайхаж энэ нь чухам ямар юмны мөр болохыг бодож олоогүй зогсож байтал гэнэт түүний нүдэнд нэг том бөндгөр юм зам дээр хевтэж байгаа харагдав. Донсу төвдөн ихэд гайхаж алгуур алгуур алхсаар очив. Үзвэл нэгэн хожгор шар тос байжээ. Донсу төвдөн ихэд баярлаж яаран очиж авах гэсэн боловч бас л гэдрэг болоод дотроо бодов. Үгүй ээ, энэ үхсэн хүний юм байж магадгүй гэж сэжиглээд авалгүй ийш тийш харвал харин сүхэндээ түүний дэргэд маш ойрхон шавагтууж яв. Донсу төвдөн баруун гараа өргөж даллан дуудаж хөөй Наашир, наашир, энэ цони юм байна. Сүхэндээ түүнийг сонсоод яаран хурч ирээ. Гэчи намайг юунд дуудав? Юу болсон? Тэмээ явчих уу? Гэж байв. Донсу төвдөв. Үгүй айгүй, чи үз гэв. Тэр бүндгөр юм хуруугаараа зааж энэ хожгор шар тос хэвтэж байна биш үү? Гэв. Сүхэндээ үзээ. Хүүй, үгүй тийм байна. Үгүй чи тэгээд авахгүй юу хийж байгаа юм? Гэтэл донсу төвдөн би харин авах гэснээ шижиглээ чамаг дуудсан юм аа гэлээ. Сүхэндээ ундуйцаад юунд нь сэжгэнсэн юм авлагүй яах юм гээд мөнөөг шар тосыг яаран очиж шүүрэн авч үзвэл харин маш хөнгөн бөгөө дотор нь үүжгүй хөндөй сав шиг байна. Хоёул ихэд гайхаж ямар юм гээчийг нь мэдлгүй юу чадугай хагалж үзье гэж нөгөө нь хутгыг гаргаж нэгэн этгээдээс зүсэж үзвэл дотроо маш зөөлөн сэвсгэр юмар бүрэлдэн бүтсэн ер нь нэгэн мөөг мэт ургамлын зүйл байна. Хоёул гайхаж ядаад учрыг олсонгүй. Нөгөө халцгаа гончгтаа үзүүлэх гэж авч ирэв. Тэр хоёр хачин сонин жигтэй юма тэмэрсээр бас л арзайтал энэлтсээр хурч ирэв. Нөгөө халцгаа гончиг хизээний хурж ирээд галаа ноцоож ихэд хараал зүхэл тавьж суудлаа. Энэ хоёрыг үзээд бас л барьсан юмыг нь үзээд их л гайхан гөлөрч. "Гэхдээ та хоёр энэ удтал хаа ямар үгсэн хатснаа түүж явсан бэ?" гэв. Сүхэндээ энэ хэлрв. "Чи мэдэхгүй байна. Бид хоёр ийм удтал явхдаа нэг их сони юм олж ирэв. Бид хоёр анхандаа хожгор шар тасоо гэж хууртаж байтал адагт харин танихгүй юм болж бүр ятгатаг авч ирэв." гэв. "Манай хуучин хүн чи үздтэй" гэж мөнөх бүндгөр юм а өгөв. Халцгаа гонч бүлээн аваад эргүүлэн тойруулан үзэл яаран дээлийн тальж байв. Нөгөө хоёр ихэд гайхаж байтал цанцаан тайлаад тэр имийг цанцандаа хөмгөж хойд талд тавиад амандаа нэг юм ярьж бас л хараал тавих санаатай энэ хоёрыг муухан харж байв. Донсу төвдөн түүний байдлыг харж тесэн ядан инээдэ малдаж байхад халцгаа гонч ийм чухал зүйлийг олсон атлаа бүтнээр надад авчирч үзүүлэхгүй. Харин хагалж ирсэн хоёр муу ёрын нүгэлтэй золигнууд юм гэж дахин дахин харав. Халцгай гончгийн хараалуугаас нэртэй тул нөгөө хоёр түүний хараахыг ёор юмн төдий бодохгүй бөгөөд харин түүний хэлсэн чухал эрдэнэ гэсэн юм юу болохыг асуухгүй ч сүхэндээ ин өгөөлрөө. "За яашиг та хараа тавих юу вэ? Харин энэ юмыг таних бол учрыг бит хоёрт хэл" гэв. Халцгай гончиг хэдийгээр хараалч муу зантай боловч харилцах хүн гарвал нуграх нь маш зөөлөн ажээ. Сүхэндээ тэрхүү асуудлыг сонсоод даривь ээлтэх царай гарган хэлрв. "Хм, та хоёр юу ч үзэж юу ч сонсоогүй даанч тэнэг монхгийн туйл болсон хүмүүс байна да. Энэ химээгч туйлын чухал эрдний зүйл болоо. Үүний нэр Их Тэнгэрийн дүлей юм.
үүнийг олж тагсан ямарваа хүмүүс буйны дээд баяны цуцааны гэдэлж нас нь жаргах үр ач дэлгэрч дээдийн мөрийг олох сайн заяатай болдог болоо гэв. Нөгөө хоёр нь түүнийг сонсоо цөм гайхацхан ялангуяа донсуу төвдөнгийн харам сэтгэл нь хөдлөж яаран ин үг өдрөө. Гэт юм бол эн чинь үнэхээр эрдэнэ юм уу? Халцгаа гончиг дарив нүдээ том болгож их туу гарган. Гэ чи ямар хүний үг мэддэг юм шивэ? Энэ их тэнгэрийн дүлийн химээгч эрдэн болоо химээ би хэлж байгаа биш үү? Гэв. Донсуй төвдөн. Тийм бол үүнийг анх олоход төвдөн би олсон юм. Энэ одоо минийх болох юм байна. Гэтэл халцгаа гончиг босон харааж уурлаг. Чи ямар зүнэг вэ? Нэг замар гуруул яваатла. Харин чи ганцаар эзэрхийлэх буюу чи анх олсон химээвч би анх таньсан биш үү? Юу таа чадгаа гуруул хим тэгш хуан. Гэв. Нөгөө сүхэндээ нь учрыг сайн олоогүй бас л гайхсан бөгөөд ийн асууруу. За, нөхөд, энэ хүү ялимгүй юм дээр бүү тэмцэлд энэ ч авсан яах вэ? Би түүнээс авъя гэж санахгүй. Гагцгүй миний гайх нь энэ хүү юмыг тэнгэрийн дүлий гэхэд итгэхгүй байна. Миний үдсэн тэнгэрийн дүлий бол шувууны өндөг шиг юм байдаг бөгөөд бүр томдоо хаягны амсраас томгүй байдаг болоо. Гэтэл ийм том тэнгэрийн дүлий хаанаас гарч халцгай зам дээр ургадаг билээ? Сэжигтэй хэрэг шиг санагдана. Гэтэл халцгай гончиг хажуу талаас нь унтуйцсан хэлв. Харин би чамд хэлж байна шүү. Чиний үдсэн тэнгэрийн дүлий бол баг тэнгэрийн дүлий гэдэг юм. Энэ бол их тэнгэрийн дүлий гэдэг бөгөөд халцгай зам дээр байдгүй хавцал хадан дээр ургаж болно. Ийм том тэнгэрийн дүлий тэр бүр байдгүй учраас олтдгүй юм. Харин олдвол эрдэн мөн болоо. Харин бид гурвын заяа сайн тул ийм юмтай тохиолдов гэв. Заяутай чадхгүй нутг орондоо харьж болыг илтсэн мөнөөх их тэнгэрийн дүлийг аятай сайхнаар ороон баглаж тусгай тэмээн дачаад хамгийн түрүүнд хөдлөж замын турш түүний эрдэм чадлыг ярилцсан ярилцсаар нэгэн өдөр нутг орондоо хурч ирээд амар мэнд сайн явснаа ярилцхийн нөгөөтэйгээр их тэнгэрийн дүлий гихч гайхамшигтай эрдэн олсноо ярилцж уул эрдний хүмүүст үзүүлэхэд нэг ч хүн үл таньж бишрэн гайхаж тэндээс аргагүй тэрхүү анх олсон донсуй төвдөнгийн гэрт залж хаддаг яндаг самбай тэргүүтнэр ороогоод бусдад үзүүлэхгүй бурханчлан тахив. Удлгүй түүнийг нэр алдар чимээ цуурхлан хол ойрын ахトゥ айл аймаг цөм ирж мөргөн шүтэх ба байсаар эргэл мөргөл тахил тахилах хэмээн олон ардууд өөр өөрсдийн сайн сүсгийн үднэс эдмал хөрөнгө өгсөөр донсуй төвдөнгийн гэр үнэхээр тэр эрдний хүчээр баяжиж харин явсаар тэрхүү эрдэн ханиад том өвчин эмгэгтэй хүмүүс өргөл үйлдвэл аяандан эдгэж арилдаг агуй хрэди шиг чадал эрдэм гайхамшигтай байна гэж нэр сүр алдаршжээ. Тэндээс нэгэн өдөр тэдний айл дээр улсын төвнийслээс албан жухол үүргээр томилогдсон гарсан нэгэн төлөөлөгч хүн буугаад нутгийн ардуудыг хуралдуулан сумын сонгуулийг явуулах ийм ажлын төлөөлгөөтэй ажээ. Тэрхүү төлөөлөгчийн буусан айл нь сүхэндээ гэрээжээ. Орой болж төлөөлөгч хоол ундаан идэж уух гэж өөр юм богт савнаас нэгэн бөндгөр цагаан талах гаргаж ирээд ширээн дээр тавив. Сүхэндээ ихнэр дарсрын гихч гинэт түүнийг үзүүд дуу алдан хэлрүүн. Эрхэм гой, энэ чухал эрдэнэ юунд ийм муухай ширээн дээр тавина вэ? Дээш нь бурхан дээр залах уу? Гэв. Нөгөө төлөөлөгч хэлрүүн. Энэ миний идэж яваа талах болоо. Ер энэ тэндээс олсон юм бус Улаанбаатар хотоос гарахтаа авч ирсэн юм. Та юунтийн хүндэтгэн үзнөв гэв. Тэр ихнэр түүний хэлсэн үг дотроос иддэг юм гэдгийг онцгой тэмдэглэж юу гинэ? Иддэг юм гинэ? Гэв. Тийм ээ, тийм. Иддэг юм. Манай энэ газар үнийг үзээгүй юу? Гэв. Эхнэр ихэд сонирхож. Ээ, тийм үү. Гэ юу таажигтэй вэ? Энэ ургадаг тардаг хийдэг юм уу? Гэв. Төлөөлөгч түүнийг сонсоод ихэд инээн тэр эхнэрт талах хийдэг учрыг тоочин цагаан гурилыг хэрхэн зуура, хэрхэн халуун зууханд хийгээд хэрхэн болгож, хэрхэн идэдгийг ярьж өг.
Эхнэр тэр үчирэг бүрэн мэдсэний хойно бас л сэлжгэн алдуурааггүй сонин юм даа гэж дахин дахин гайхна. Төлөөлөгч асуу. Уу юунд та энэ талхыг ийм ихээр гайхна? Эхнэр өг өлрөө. Үгүй ээ, би таны талхыг иддэг юм гэхэд ихэд гайхна. Учир нь үүний урд манай айлын нэгэн хүн аяллаар явж замын зуураас их тэнгэрийн дүлий гэдэг нэг эрдэнийн зүйлийг олж түүний гэдэггүй манай айл хотлоор шүтдэг болоо. Гэтэл тэрхүү тэнгэрийн дүлий бол таны энэ идэгч юмтай ерөө ихэд адилхан бололтой тул гайхна гэв. Төлөөлөгч үүнийг сонсоод "Үгүй тийм бол тэр нь мөн ийм талах байлгүй дээ" гэв. "Үгүй ээ, тэр арай талах бус бий за. Юу гэвэл эрдэнийг олсон айл идүүгээ баяжсан бөгөөд тэрч байтугай тэр эрдэнд мөргөн тагсан хүмүүс цөм өвчин зовлонгоос гэтэлдэг. Ийм чадaltaй болоо" гэв. Төлөөлөгч түүнийг сонсоод бас нэг зэрэг уул учир түүхийг асууж үзвэл ер зам дээр гээгдсэн талах олсноос зайлшгүй тул ийм хэлв. "Би таны хэлж байгаа байдлыг үзвэл тэр нь заавал талах болов уу гэж санана. Юу гэвэл их тэнгэрийн дүлий гихч юр байдгүй. Мөн байвч тэнгэрийн дүлий ургамлын зүйл тул ямар эрдэнэ гэж үнэлэгдэх аж. Харин та бүхэн үүнийг урд хожид үзээгүй сонсоогүй харгайгаар тийхүү энэ дүрэн шүтэж улмаар олон түмний өргөд барьцаар тэр айл баяжиж бас хүний сүсэг санааны харгайгаар зарим хөнгөн шингэн өвчнийг эдгэв гэж санаж тийхүү гиндэж яваагаас өөр юмгүй гэв. Дарсүрэн харин хэн мэдэх вэ дэ? Таны хэлдэг хэрэглэж яваа зүйл мөнөөх тэнгэрийн дүлийн ер адил юм байна. Бас тэр айл түүнийг чухал эрдэн мэт дахидаг тул хин хүнд хамаагүй үзүүлэхгүй л болов уу? Хэрв танд үзүүлэхгүй гэвэл хэрх хэв? Төлөөлөгч түүнийг сонсоод бас л дотроо бодож үзвэл эдний энэ битүү мухар хэргийг шууд халтан нээгдүүлэх гэвэл болохгүй тул дахин дахин бодож байтал гэнэт нэгэн арга санаанд орв. Тэм бол тэр нь мөн хялбар байна. Та гагцгүй надтай ярилцсан үгсээ цааш алдаршуул. Харин миний авч яваа энэ тэнгэрийн дүлийг сайтар хадаг яндарт баглаж бурхан дээрээ тавь гэв. Эхнэр түүнийг сонсоод бас мөнөөх талхаа их тэнгэрийн дүлийн мэд тахих гэхэд бүрж гайхаж саяхан энэ хүн эддэг талах гэх атлаа яахан тэнгэрийн дүлий болсон юм бол эсвэл намайг мэхэлсэн юм болов уу гэж сэжиглэж учрыг жухам олохгүй болж арга буюу түүний хэлсэн ёсоор харинж дуртайгаар хадаг самбайгаар орооч тахив. Төлөөлөгч хэлрв. "За та энэ хавийн айл хэсэж умард зүгээс чухамхүү үнэн тэнгэрийн дүлий олсон нэгэн гайхамшигт хүн манай герт ирээд байна" гэж зартараа гэв. Мөнөх ихнэр тэдгээр сонин үгсийг сонсож харинж сайхан санагдаж ер тийм битүү ёгт сүшиг бишрэл төрүүлдэг үг өгүүлэлгийг тараахтаач туйлын дуртай чадвартай хүмүүс байдаг тул заа гэгч нэг үгийг төлөөлөгчийн өмнө хүлээгээд ханьцүү бүчээн сажаад гарх нь харагдсан билээ. Харин удалгүй тэр хавийн айл аймгийн шар хар эр эм олон янзын хүмүүс эдний герт багтахгүйгээр цуглаж мөнөөх тэнгэрийн дүлийтэй ирсэн гайхамшигтай хүнийг үзэх гэж хуралджээ. Умард зүгээс чухамхүү үнэн тэнгэрийн дүлий авч ирсэн гайхамшигт хүн мөнөөх төлөөлөгч ийхүү зарилэг болруу. "За, хуралдсан олон бүхэн миний бий. Тус гайлан ухуулн синхруулах нэгэн зүйлийг чухам их утга учир байна. Юу гэвэл миний бий бол умард зүгийн чухамхүү үнэн тэнгэрийн дүлий олж та бүхэнд хүргэж ирсэн бөгөөд тэр жилийн 3 дугаар сарын 7-ны өдөр замын үүд гих их зам дээрээс гончиг сүхэндэ төвдөн нарын олсон тэнгэрийн дүлийг ихч бол жохом үнэн тэнгэрийн дүлий биш худал хуурмаг амаа. Иймд учрыг та бүхэн тайлбарлаж үнэн тэнгэрийн дүлийг үзүүлэе гэсэн юм. Одоо тэрхүү төвдөнгийн олж ирсэн тэнгэрийн дүлийг нэн даруй авчирж үнэн их тэнгэрийн дүлий лүгэ зэрэгцүүлэн үзэх хэрэгтэй" гэв. Тэдгээр цуглархсад ихэд гайхаж цодсон боловч түүний дундаас нэгэн хүн ийм өгүүлрөө. "Эрхэн гайхамшигт хүн таны авч ирсэн тэнгэрийн дүлий хаа байгаа бол бидэнд үзүүлнү" гэв. Төлөөлөгч хэлв. "Болно, болно. Гагцгүй манай тэр тэнгэрийн дүлийг авчирч зэрэгцүүлэн үзмэгц
альнаас гэрэл гарахыг олон та бүхэн үтсний хойно сая үнэн худлыг мэдэх болно гэв. Төдий цугларсан бүхэн мөнөөх төвдөнгийн их тэнгэрийн дүлэг авчирч үзий гэлцэн өөрсдийн дундаас хідэн хүмүүс гаргаж дарив бодлогүй аван хүрч ирв. Төлөөлөгч түүнийг үзвэл хадаг яндгаар чимгэлсэн хев пансаар ороосон үнэхээр нэгэн чухал эрдэн мэт тагсан ажи. Төдий төлөөлөгчөөс заавал гаргаж нэгэн дөрүүлчин цэвэрхэн мод авчруулан мөнөө хоёр тэнгэрийн дүлийг гарган ирж түүнийг дэргэд тавиад хэв хадгийн оролтыг задалж үзвэл юр адил бөндөр цагаан талах бай. Гагцгүй төвдөнгийн талах олон жил удаад чулуу мэт батчин хаджээ. Төлөөлөгч цугларсан олноос ийн асуу. За, энэ хоёрын альнаас гэрэл цацарч байна? Тэдгээр ардууд дахин дахин нүдэн арчиж үзвэл тодорхой гэрэл гарч буй нь аль альнаас нь үзэгдэхгүй тул гайхаж тасарч. Гэрэл гарч байгаа юм үзэгдэхгүй байна да гэцгээ. Төлөөлөгч тэр байдлыг үзээд, за, тийм бол энэ хоёр бие биен үзээд өвчин олсон байх магадгүй. Би одоо хагалбал завсар гаргаж та бүхэнд үзүүлье. Надад нэг том сайн худга авчир гэв. Төд удалгүй худга гаргаж өгмөгц мөнөө худгаар тэр хоёрыг зүсэж хэд хэдэн хэсэг болгоод. За, энэ хоёрын дотор тал нь адил байна уу гэж хүн хүнд авч өг. Хүмүүс түүнийг авч үзээ. Энэ нь адил, адил байна. Гагцгүй энэ нь хатуу, энэ нь зөөлөн байна гэв. Төлөөлөгч хэлрв. Мам, тийм байх ёстой. Юу гэвэл нөгөө тэр бол үн удаан хатсан. Энэ бол аргагүй шинэхэн авч яваа тул ийм зөөлөн байдаг болоо. Энэ хоёр үнэндээ их тэнгэрийн дүлий биш гэв. Гэтэл тэр хүмүүсийн дотроос гэхдээ тийм юм бол энэ тэгээ юу юм бэ гэж асуув. Энэ бол талах гэдэг юм. Тэгээд дахиад өөрийн богц саваан задлж хэд хэдэн бүхлийг гаргаад, за, би мэхлэх бус. Энэ бол бид нарын иддэг талах бөгөөд ингэж ингэж иддэг юм гэж цугларсан бүхэд учрыг нь нэгэн зэрэг хэлээд басгүй тэр талханаас өөрөө нэг хэсгийг авч идээд тэдгээр цугларсан хүмүүст нэг нэгийг өгөө. За, та бүгд энэ тэнгэрийн дүлийн амтыг эдэж үз гэхэд тэд сонирхон эдэж үзвэл үнэхээр эсгэлэн гурлын амттай байв. Гэнэт тэдний дундаас нэгэн хүн босон харааж өндөр дуугаар хэлснэн. Нөхдөө, энэ үнэхээр иддэг юм мөн байна. Гэтэл харгас муу золигийн халцгай гончиг донсуй төвднар эрдэнэ гэж энэ хавийг мэхэлж олон түмний мал хөрөнгийг ашигласнаар он утсан тул зүйн түүнийг хуулийн газар шилжүүлж шийтгүүлэх хэрэгтэй гэж хашгирв. Бүгд түүнийг сонсоод үнэхээр ёсонд нийцэх санал мөн тул туулийн хатуугаар шийтгэх ба хөрөнгийг хураах гэж санал гаргалцаж маш догшрон босоцгоох төлөвтэй болов. Энэхүү байдлыг өнөөх төлөөлөгч үзээд, байз байз нөхдөө, энэ мухар сүсэг мунхаг гинэнгээр мэхэсний ял зэмлэл үнэхээр хөнгөн бос боловч би үзвэл энэ угаас санаатайгаар үйлдсэн хэрэг бос бололтой. Юу гэвэл замын хүмүүсийн гээгдүүлсэн талх анх олоод тэд нар юр үзээгүй юм болох тул түнд нэр өгч ядахтаа тэнгэрийн дүлий гэж баларч тэр нь явандаа явн явсаар олон нийтийн бишрэн өгүүлэгдэхэд хүргэсэн байх. Үүнд хин хин хянамгайгүй осол ташаа бөгөөд үндсэндээ манайхан олон юмыг үзээгүй сонсоогүй бүдүүлэг буурай ба дамын үг завсрын ярэнд яаран сүсгэлхийг байж юуны урд түүний үнэн чанарыг хянах юм бол ийм зүйлийн эндүрэл ташаалын өвчин арилж буруу замд орохгүй болохын сэтгэл нь энэ болно гэхэд бүгдээр туулийн их зөвшөөрч бүгдээр талхны учрыг олж бүр ихээр инээлцэн таржээ. Цохолог бичсэн соёлын гавьяатад зүтгэлтэн зохиолч Сонон Баяжирийн буйн нэмэх цохолог бичсэн ойд бим батсан.